Hi guys, би аймар удаан бичлэг хийгээгүй юм байна. Хэдэн сар болсон байх. Нэг сар болсон байх шиг байлээ. Би тэгээ өнөөдөр бичлэг хийх гэж байна. Энэ бол ямар бичлэг гэхээр шинэ аккаунтыг сонирхъя part 1. Их хамгийн эхний аккаунт маань манай дүүгийн аккаунт, нэг иймэрхүү скинтэй max level-тэй. Эхлээд Sword-ийн үзээд PC-дээс бэрсэн Скорт Love card Москов гэсэн. Тэгээд бид нар за боломжийн ингээл хаясаад Шуган руу одоо тэгээ fight style fight style гэж яаж байна. Мөн ч илүү мэдэхгүй байна. Би энэ сайн англиар уншиж чаддаггүй. Тэгээ fruit sound юм уу чимсэ тийм билээ. Яа. Супер Human-ийн скиллийн бүрэн чаваагүй байсан. Тэгээ хүнтэй fruit солих гэсэн чинь бүр тэр гар бүр аймар fruit гаргаад би бүр энэ акийг ямар суга манай дүүг авах л гэж бодсон. Ёо, контрол монтрол гараад яагаад өөрийгөө тэгж аймар fruit гайхуулаад байгаа юм биш. Тэгээд ингээл болдог билүү гэсэн чинь арай Perma fruit харсан. Энэ бүр perm ямар ч fruit байхгүй. Надад ч өөрт нь надад ч perm ямар ч fruit байдаггүй л дээ. Надаас гайгүй fruit байх гэж бодсон. Аймар blocks тоглол. Аа, би perm fruit авлаа гэж бүр нэг ч гейм босгүй бас л. Йоо, гейм басан гэж юу байхгүй. Тэгээ шууд нөө хар сагалдыг түрүүлдэг. За тэгээд түрүүлэхээр явсан. Зогсоогоо ингээд шууд түрүүлсэн. Тэгэл би бүр аймар өөрийгөө дэмэж хийнэ гэсэн чинь би тэр хүнийг бүр алдсан ш. Тэгээд ингээл үдчээс бүр баахан хүмүүс сонирхож исэн байж дарсан. Тэгэл за өнх нь тодорхой болчлоо доо гээл энэ дээр хар сахалтад 100 мянган damage өгсөн. 200 ч болов. Тэгээд ийм л энэ надад нэг 10-аас 5.9% таалагдлаа. Тэгээд энэ дээр bye гэж бичиж байгаа байсан. Bye.